Миний хувьд болохоор одоо хоёр хөвгөттэй. Одоо нэг нь 23-тай бас жимдээ багшилж байгаа. Аа баг хүү маань болохоор ангаахан 2 дугаар курс сурдаг 20-тай. Тэгэл ер нь бол нэг тамирчин гэргийг. Нас хатрс өдр анх танилцсан. Тэгэл ерөнхийдөө шууд баг би нэгэ хараад дурсан байж болох гэж. Тэгээд яг хөө мэдээж яг татн болтлаас нэлээх хугацааг зарцуулсан мах л та. Тэгээ манаа хүмүүс зураач мэрэгчлээ. Аа өвөө нь бол төрийн сорхолт одоо цэмбэлд орч гэдэг байгалийн зураач хүмүүс байдаг. Тэгээ ерөнхийдөө удам дамжсан зураач гэж хэлж болно. Одоо бол бас уран бүтээлээ хийгээд хажуугар нь бас бодибилдинг фитнесийн холбоонд бас тодорхой ажил хийгээд тэгээ явж байгаа. Би нөхрөөс фитнес дээр гэж 10 жил гуйсан гэж хэлж байна тий. Тэгээд яваад одоо мэдээж одоо зөвшөөрөл авсны үндсэн дээр явахын тулд одоо бүх зүйлийг одоо зохицуулдаг байсан гэж хэлж байна. Одоо өглөөсөө л тий. Гэрийнхэндээ бүх хоолнд эндэгтэй гэр орныхаа ажлыг зохицуулдаг. Ажлаа өөрхөн ажлаа зохицуулдаг. Тэгжээж яг фитнес дээр явах цагаа бас өөртөө гаргаж авдаг гэсэн. Одоо л мэдээж хэрэг миний хувьд бол арай өөр гэж хэлж байна. Ихэнх цагийг бол фитнесээр өнгөрдөг. Яагаад гэхээр энэ маань одоо буцаад миний ажил болсон. Энэгээрээ би мөнгө олдог гэдэг юм уу те. Ийм басан үдээс одоо гэр бүлийнхэн маань илүү сайн ойлгодог. Тэгээд дээр нь одоо манай нөхөрч гэсэн бас фитнесэр хичээж ийн гэр бүлийн хүмүүс маань ерөнхийн энэ спорт руу бас орсон гэж хэлж байна. Дээр нь охин маань бас хичээлж ийн. Хүмүүс маань ч гэсэн хичээлээ тараад ерөнхийдөө фитнес дээр бас ингээд дасгал одоо яг хөө бид нэр яг тамирчин үнийг бодох юм бол арай бага хэмжээгээр хийдэг. Тэгэхээр яалчгүй гэр бүлэрээ ерөнхийдөө одоо энэ спортоор хичээлж байгаа гэж хэлж байна л да. Хамгийн түрүүнд бол аягүй зөв хаалтдаг болсон. Одоо манай хүн аягүй нурууны суултаа аягүй олон жил суугаа ажил хийсэн. Одоо зураад удаан суудаг гэсэн тий. Тэгээ нурууны суултнаас болоод аягүй хөвддөг гэсэн баггүй. Байнга ерөнхийдөө мэдрэл дарж өвддөг. Тийм байсан бол одоо дасгал хөдөлгөөн хийснээр ерөөсөө огт хизээч өвдөж гин гэж хэлээгүй. Одоо сүүлийн юм бараг 3-4 жил тэгж байна. Тэгэхээр мэдээж энэ нь бол дасгал хөдөлгөөн хийсэнтэй холбоотой. Дээр нь бас аягүй сайхан зөв хааллаж сурж байна тий. Урд нь бол дандаа л цовин гуралтай шүж гэдэг юм уу тий. Дандаа тийч хаалдаг юм бол хамгийн гол юм бол ерөөсө гэр бүл дотор зөв зохистой хааллах. Тэр маань хоосоох нарийн хаалтыг дэглэн барих ерөөсө биш аах. Яг гэр бүлэрээ зөв хааллаа сурдаг. Энд чинь яг амьдралын зөв хөвчл болоод ирж байгаа гэсэн үг. Эмэгтэй хүмүүс ингэдэг аах. Үс, хумус, арьс гэдэг тийм юмд аюул цаг зарцуулдаг тий. Хумсаа ажиллуулад 2 цаг салон суудаг, үсээ бодуулаад бас адилхан суудаг гэсэн мөртлөө яг нэг цагийг жимд ерөөсө зарцуулж чадахгүй аахгүй юу. Мэдээж өвдөлтгүй одоо тий хэцүү байхгүйгээр ерөөсө гоё болно гэсэн ойлголт байхгүй. Тийм учраас дасгал хөдөлгөөн хийж л яаж хийж байгаа л тий өөртөө гоё зав цаг зарцуулаараа зөвхөн гоё байхаас гадна бас аюу гоё тийм амьдралын гоё хөвшөлтэй болно, стресс тайлагддаг, аюу олно төрлийн ач тустай гэж хэлж байна л да. Одоо аз дэлхийн аврад уусаа орохгүй. Би одоо аз дэлхийн авраас 4 удаагийн дэлхийн аврат 5 алттай гэсэн үг тий. Тэгээд усан аврад ч гэсэн ерөнхийдөө орохгүй гэсэн үг. Сая 1 сард бас усан аврад би хамгийн сүүлийнхээ усан аврад орсон. Тэгээд усан аврад мэдээж хэрэг ингээд тамирчид орохоор эхний 3 байр нь одоо олон ус ирэхэд авдаг. Гэтэл би тэнд ороод нэг хүнийг ч гэсэн медалийн чангаагаад байвал бас хэцүү л байлтай тий. Тэгээд одоо миний зорж байгаа тэмцээнд бол Арнальд Классик, Мистер Олимпиантер гэсэн ерөнхийдөө мэрэгшлийн тэмцээнүүд л орно. Тэгээ анхныхаа гарааг бол сая 3 сард яг коронавигийн өмнө хийсэн гэж хэлж байна. Америкт осон Арнольд Классик гэдэг тэмцээнд оролцоод ирсэн. Би уусаа нөө гэр болхонд хэлдэг байхгүй хэдий 2 хүнтэй ч гэсэн тий 20 хийгүү ч юм уу. Тийм л бол би чи миний найз болоо би чиний одоо найз бүсгүй тэрнээс шиг ихнэр нөхөр биш ээ гэж яг далаад хэлдэг байхгүй. Яг л хэрлээгүй бол миний найз залуу л ах. Илүү одоо эсвэл брак юм романтик ч юм уу санагддээ л та. Тэгж ярих нь тэгээ сая бол яг хоо зүгээр ингээ хормай хийж гэдэг юм манай үн тийм яг хоо ингээ анх танилцсан ойгороо надад тийм юу тавьсан санал. Тэгээ тэр маань жоохон аягүй сюрприз ихтэй басна л да. Манай ингээ жимийнхэн бүгд оролцоод тий. Тэгээд ямар ч байсан бүгд нэгцсэн. Гэтэ яг хормай хийхгүй баа юм хэлэ мэдгүй. Манай хүмүүс яг хоо хормай хий гэсэн. Тэгээд одоо хүмүүс маань баг хормай хийж яхад
хажуугаар нь зэрэгцээ тэгээд авах болж ийнэ гүүч юм уу гэж боддог юм шүү дээ.